Төрийг муулахын хэрээр хувийн хөвслийг магтандуулж тэдний ороо бусгай үйлдэлийг зөвтгөж явдаг технологи газар авч байна. Хамгийн тод жишээ нь Эрдэнэт үйлдвэр. Хэрвээ Эрдэнэт төрийн мэдэлд байх юм бол шахааны луур байсаар байх болно гэцгэн. Шахаа хулгай дээр нь байсаар байгааг харсаар мэдсээр байж цагдаа тагнуулан зогсоож дийлдэггүй юм бол тэднийг юугаа хийж татврын мөнгөөр тэжээх юм. Тим илэрхий имийг зогсоож чадахгүй бол тэднийг чухам ямар цагдаа тагнуул гэх вэ? Чухам луурдын ховжилж авахын тулд зориудаар ашиггүй ажиллуулж, зориудаар шуугаан дэгдэж, зориудаар халж сольж үүлийг нь үзэн божигнуулж аваад энэ луурыг энэ ашиггүй ажиллах явдлыг зогсоо гаргана бол ердөө хувьд үх явдлын хэмээн тархиугаан. Луур хийх гэсэн үндсэн арга нь тэр. Хувьд очсноор тэгвэл ямар байдал үүсэх вэ? Мапанд ажигсан Монгол улсын иргэнийг тэжээж салин бүндүүг нь төрийн нормоор өгөөд явж байсан үйлдвэрийг шууд зогсоож болно. Эсвэл нэг хужаа зарчгаж болно. Бүр зориултыг нь өөрчилж ажилтныг нь халж хаяад байр объектыг нь зүгээр л түрээсэл маягаар явуулчих болно. Та бидний сайн мэдих Мишель Экспо бол үүний бодит жишээ. Цагтаа суур машины дүү хөнгөнөж мянган ажилчид багшрын шуугилдаж байсан газар. Харин одоо эл хөл хаа нэг хаалгаар ганц нэг хүн орсон гарсан намгүн болсон байгаа. За үндсэн ялгаа нь гэвэл энэ юм. Хувьд очихын гайхамшиг гэвэл иймэрхүү байна. Тухайн аж ахуйн нэгж ашиггүй алдагталтай ажиллаж байгаа бол харьяалах сайд нь үүнийг хүлээн зөвшөөрч байна гэсэн үг. Хүлээн зөвшөөрснөөрөө өөрөө хамт идэж ууж шахаа хийж байна гэсэн үг. Ард иргэдийн хувьд төрийн алба, төрийн мэдлийн үйлдвэр заваад бол хамгийн баталгаатай, хамгийн таатай нөхцлөөр ажиллаж ирээдүйдээ итгэлтэйгээр алба хаах газар мөн. Төрийн үндсэн үүрэг бол иргэдээ аз жаргалтай өөртөө итгэлтэйгээр ажиллаж тэр бүх нөхцөлийг нь хангаж өгөх явдал юм. Харин өнөөгийн төр засаг эрх баригчид бол Монгол улсыг хамгийн зэрлэг, хамгийн харгас барууны хувьчлал руу дүүлгэж, даргын өмнө бөхөөсөн, өнөө маргааштай итгэх итгэлгүй болсон манкурт боолын зам руу түлхэн оруулах явдлыг удирдлага болгон түүнийг хувьд өгөх явдал шахааны бизнесээс салах хамгийн зөв шийдэл хэмээн суртал ухуулга хийж байна. Бид бүх нийтээрээ эрүүл саруул, баяр баясгалантай, ирээдүйд итгэлтэй тийм л нийгмийг төсөөлөн ардчлал руу хөл тавьсан. Харамсалтай нь 26 жилийн туршид төр барьсан луурчид ард түмэн биднийг ямар ч өршөөлгүй харгас капитализм руу түлхэж өөрсдөө хэмжээ хязгааргүй баяжиж байна. Хувьчлал бол нийгмийн шийдэл биш ээ гэдг нь баян хоосны ялгаа тэнгэр газар шиг зөрүүтэй болсноор иргэд олон нийт ирээдүйдээ байнга санаа зовж өөртөө итгэлгүй болсноор харагдаж байна. Монголын нөхцөл хувьчлал гэдэг нь олигархуудад ашигтай, улс нийгэмд ашиггүй хар бизнес болжээ.